асуудлыг хэлцгээе гэд бүхэлдээ нэгдсэн чуулган зарлчлаа. Гэхдээ өгсөн үнийг нөгцруулъя гэдэг хаа авсан хүмүүс нь яах юм бэ? Намын даалгавар бийлүүлсэн л хүн байлээ. Намын ерөнхий нэрийн бичгийн дарга нь очиад авсныг харах юм бол тэгээд намын даалгаврыг бийлүүлсэн одоо нам төрийн даалгавар гэж байдаг байсан одоо намын даалгавар бийлүүлсэн үнийг огцруулах тухай ярьж байгаа нэг ичмэр юм аа. Тэгэж Монгол улсын үндсэн хуулийн дээр байгаа л да. Монгол улсын үндсэн хуулийн дээр нэг гишүүн сайдад хариуцлага тооцохыг боловлцсон. Кабинетаар нь хариуцлага тооцноо гэдэг ингээд үндсэн хуулийн цэцэн их суудлаараа шийдтсэн л дээ. Тухайн үедээ Баяр Цогт гээд сайд байхад. Тэгэхээр ийм хууль нь ганцхан кабинетаар шийд гэдэг ийм хуультай байхад нэг нэгээр нь явуулаад ах юм. Өмнө одоо зам тээврийн яам дээр болсон асуудал гээд тэгэнгууд нь Булган аймгийн Булган сүлтэй сайдыг огцруулсан. Одоо бол ингээд араас нь Баянзүрх дүүргийн одоо бас хүнийг ингээд сонгогчдийн өмнө одоо ичгүүрт байдалд оруулан огцруулах гэж байна. Тэгэхээр ийм байдалд хүргэсэн гишүүд маань их баяртай, хөөртэй, инээдтэй уучлал гуйж гэн, ажил хийж гэн, би ч ажил хийнэ гэдэг. Монголын 3 сая иргэд бүгд л ажил хиймээр байна. Жижиг дунд нь авах юм байлээ л да, том нь биш. Тэгэхээр ийм нөхцөл байдлаар өнөөдөр бид нэр хуралдах гэж байгаа болохоор би засгийн газрын 1-дүгээрт нь сайдыг авчир, ерөнхий сайд энд байх ёстой. 2-дүгээрт нь ерөнхий сайдыг огцруулах асуудлыг тавих ёстой. Өөрөөр хэлэх юм бол одоогийн хилцэх асуудал дээр бол засгийн газрыг огцруулах асуудлыг л оруулж ирмээр байна. Энийг одоо хойшлуулад Монгол улсын засгийн газрыг огцруулах асуудлыг парламент шийдмээр байна. Монгол улсын парламент засгийн газарт хяналт тавих үүрэгтэй. Энэ чинь засгийн газрын хариуцлагын тухай яриад байгаа болохоос биш. Хүнс хөдөө аж ахуйн сайдын хариуцлагын тухай асуудал яриаггүй гэж би бодож байна. Хүнс хөдөө аж ахуйн сайд хариуцсан ажлаа сайгаал энэ жил одоо миний мэдээр буудаага 100% хураацсан гэж ойлгосон. А зүгээр намын ажил, намын даалгавар дээрэс нь засгийн ажлыг хийснийхээ төлөө л одоо ингээ буруутчлаа. Одоо тэгэхээр засгийн газрын ерөнхий сайд маань ямар одоо ширнэ үртэй одоо хурж ирээд ингээд өөрөө суугаа бидэнд хариулмаар байна. Дараагийн сайд нь хинбэ? Дараагийн их хурлын гишүүн хинбэ гэсэн асуудлуудыг намын даргаынхаа хөвдч тэр ерөнхий сайдын хөвдч тэр хэлмээр байна. Тэр утгаараа Монгол улсын одоо хурл сүхийн засгийн газрыг огцруулах асуудлыг энэ ардчилсан намынхан тавьж байгаа бол би дэмжиж байна. Хуулиараа 19 хүн гар үсэг зурвал хилцдэг гэсэн 65 дотор өнөөдөр шудраг байдлыг дэмжиж байгаа олон хүн байгаа ох гэж итгэн найдаж байна. Тэгээ тийм хүмүүс нь өнөөдөр одоо нэгдэж гар үсэг зураад энэ Монгол улсын засгийн газрыг өөрчил, нин яралтай өөрчил, цэвэршүүлж авахгүй бол нэг нэгээр нь одоо ингээд дараа араас нь явах гээд байна л да. Авилгалтай тэмцгийнх нь нэлээ олон хүмүүсийн тухай дурдсан шүү дээ. Одоо ара араасаа ингээд бас түтгэлзүүлээгээд яваад байвал энэ хуралч одоо ганцхан гишүүдийн эрхийн тухай ярьдаг, сайд огцруулах тухай ярьдаг юм шиг ойлголт төрөхөд байна л да. Одоо жил хагас хүрэхгүй хугацаанд нэг зүв аятайхан нэг одоо юу гэдгийг энэ 19 оны төсөв мөсвийг цаашаа аваа явуучих тийм засгийн газар бас нэг ардын намд баймаар юм да. Нэг 100 жилийн түүхтэй нам шүү дээ энэ чинь бас. Би ч бас нөгөө нэг цусар юу үсэрсэн цус тасарсан бах гэдэг шиг та эдгээ хараад бас өмнөдөө бас хямраад байна л да. Ийм байдалд орхооргүй л хүмүүстэй угна. Нөгөө мө цэдэн балгаа тэнгэрээс харж л байгаа бах. Батмөхгүй харж л байгаа бах. Тэгэхээр одоо яаралтай би юу гэж хэлж яваад ерөнхий сайдыг авчирж ирмээр байна. Сүгч анжны нэрээр нэрлсэн бас хүрл сүг сайдыг авчирж ирээд би одоо юу гэдгийг асуумаар байна. Нэгэнт хилцгэж байгаа бол тэрнээс чи бид эндээ суугаад одоо бошоогийн конопа дараад яв гэж хэлэх хэрэг байхгүй. Адилхан бид нэг ангид гэж хэлдэг шиг нэг ширээ одоо тохоод нийлүүлэн суучихад одоо ганц хүний муулаа суумаар байна. Чи альва юм дээр чи нөгөө гимт хэргийг гэдэг юм одоо нөхцөлийг бий болгосон хүмүүст нь хариуцлага үүрүүлдэг үсттэй. Тэрнээс биш нөхцөл бий болгохт нь оролцсон гэдэг ингээ буруу татах юм. Тийм учраас энэ жижиг дундын үйлдвэрийн энэ зээлийг авсан их захгүй байгаа хүмүүс ч гэсэн одоо өнөөдөр үгээ хэлж бас эрхээсээ татгалзах байх гэж би найдаж байна. Энэ Монгол улсын бас төрийг цэвэршүүлэхэд иргэний эрд зориг гаргаж гишүүний бас одоо юу гэдгийг тангарага даах уу гэж бас найдаж итгэж байна. Тийм учраас засгийн газрын ерөнхий сайдыг огцруулах асуудлыг одоо авч хэлцээ. Ийм саналтай нарчилсан нам дэмжиж байгаа байх гэж бодож байна. Баярлалаа. За хэлэх асуудалтай